За тухайн үеийг хөтөл буюу Basement компани хөгжлийн банкнаас 61.2 сая Америк долларын зээл аваад өдийг хүртэл төлөөгөө явж ирсэн. За энийг хүү торгол алдан нийлээд өнөөдөр 450 орчим тэрбум төгрөг төрсөн байж байгаа. Энэ Монгол Улсын хөгжлийн банкны чанаргүй зээлийн 30% бүрдүүлж байгаа. Зөвхөн энэ асуудалтай холбогдуулаад 300-аад орчим тэрбум төгрөгийн эрсдлийн фонд үүсгэсэн явж байгаамаа. За энэ асуудлыг бид засгийн газар дээр яриад ажлын хэсгийн хүрээнд одоо засаг хөрөөний асуудал оруулах гэж байна. За тэр нь бол одоо Монгол Улсын хөгжлийн банк хөтлийн цемент шавхан тодорхой хувьцааг хөгжлийн банк дээр шилжүүлж авах ийм одоо бас хувилбар бол яригдж байгаа. За мөн бас хууль хэлэлтэй байгууллага дээр явж байгаа шүүх маргаанууд байж байгаа. За энэ дээр бол бас итгэл бишийн төлөөлөгчид бол засаг газрын төлөөлөлд бол ажиллаж байгаа. Ер нь бол